онцлог. Ер бусын гайхамшигтай даалдатлаа ил ертөнцийн үтэн үнэн. Сайн байцгаана өрхөө үзэгчдээ. Та бүхний амгалан айлтгая. Малрал телевизийн бүтэн үнэн нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр аливаа мэдээллийг бүрэн гүйцэд ил талд бүх утга агуулгаар нь хүрэх зорилготой манай нэвтрүүлгийн нэг үндсэн сэдэв бол мэдээж хүнтэй холбоотой байдаг. Бид сансар огторгыг судалсан мөртлөө хүн гэдэг маань өөрөө юм бэ гэдгийг, хүний сэтгэл гэж юу юм бэ гэдгийг дийлэн нарийн сайн судалж чадахгүй байна. Шинжлэх ухааны төвшөнд энд бол асуудал их байна гэдэг бид байнга ярьдаг. Тэгвэл өнөөдөр одоо аура төвийн биоэнерги шинжээч должин сурам гэдэг юм эрхэм зочинтой та бүхнийг уулзуулахаар шийдлээ. Манайхан аураны аппарат гэж ярьж байгаа олон ч газар бас ажиллаж байна. Энийг тайлдаг, уншдаг төвшин бол харин харилцаатлаг байгаа гэдгийг бид мэдэхгүй байх шиг байгаа. Тэгээд би олон удаа ажиглалт судалгаа гэх юм уу одоо хийсний үндсэн дээрээс одоо эдний энэ аура төв бол ялангуяа одоо энэ должин сургамгаа бол энэ мэдээллийг тайлж уншихдаа бас хараа өөр төвшин байна гэдэг нь харагдаж байсан. Тэгээд бид санал солилцоод ярилцаад тэгээд бидэнд бол нэг нийтлэг юм байсан. Тэрний үг бол ерөөсөө өнөөдөр манад энэ шүтэх бишрэх эрх чөлөө нээлттэй болсонтой холбоотойгоор мөн одоо хүмүүсийн сүсэг бишрэлтэй холбоотойгоор маш олон тийм сөрөг үзүүлэлтүүд нийгэмд бий болчлоо. Ялангуяа бөө мөргөл иргэн сэргэж байгаатай холбоотойгоор үнэхээр бас яриуштай, хэлүүштэй. Гэхдээ тэрийг ямар нэгэн одоо юу гэдгийг захиргааны аргаар албадлагаар зохицуулж болохгүй маш олон асуудал хоригдолжээ. Тэрний нэг нь жишээлх юм бол хэн нэгэн хүнийг энэ үнэхээр бөө болох ёстой хүн мөн үү биш үү гэдгийг хэрхэн яаж нотлох вэ гэдэг асуудал гарч ирдэг. За тэгээд энийг ямар замаар өнөөдөр нотлж яах вэ гэвэл ерөөсөө л бас дахиад бөөдөр очдог. Тэр хүн юу гэж хэлэн тэрүүгээр нь явал зөвдөөд бурууддаг. Энээс болоод гудамжинд гарсан одоо амьдралд оройтсон асуудал үүссэн маш олон хүмүүс гэр бүлүүд бол одоо судлаачийн хувьд надтай бас уулзаж сан солилцох гэж ханддаг. Ерөнч тэгээд энтэнд явж байхад ийм шинэ маягийн асуудлууд, шинэ маягийн зовлонгууд үүсэж байгаа учраас энийг яавал олон нийт илүү ойлгох вэ гэж би бас бодож явдаг байсан. Тэгээд энэ нэг хувилбар нь бол ерөөсөө энэ аураны аппарат болоод энд одоо програмаар дамжиж ирж байгаа мэдээллийг хэрхэн яаж унших вэ гэдэг энэ маань өөрөө бас сонирхол татж байгаа. Тэгээд би должин сургамгайг энд урсны учир бол та бол одоо энэ бөөгийн ухтаа гэж яриад байгаа хүмүүсийг шууд энэ програм дээр бол хараад мэдж байгаа гэж хэлээд байгаа шүү дээ, тийм ээ. Би ч бас энийг бол тодорхой тохиолдлуудаар бас нэлээд олон тохиолдлоор баримтжуулж харсан. Тэгэхээр энэ яаж мэдрэгдээд байна? Яг гэвэл энэ чи өөрөө Европ хүмүүс зохиосон огт өөр програм. Тэгээд нөгөө яригдаад байгаа юм нөгөө уламжилт шашин шүтгэхтэй холбоотой асуудал болчихж шүү дээ. Тэгэхээр энийг анх яаж анзаарав? Яагаад одоо энэ чухам одоо энэ тэр програм зохиосон хүмүүс бол одоо энэ үзүүлэлтүүд гарч ирэх юм бол бөөгийн онгой байна гэдгийг бол мэдээж. Анх бол энэ програмын зохиосон гол үндэс нь бол одоо эрүүл мэндээр төшөглөж бол зохиогдсон програм гэж үздэг. Яагаад бол одоо онцлогдохгүй одоо олон янзын өвчин эмгэгүүд байдаг. Одоо шинжлэх ухааны үндслээр. Тэгээд тэрүүнийг одоо илрүүлэхийн тулд бол одоо энэ өөрчлөлт сэргийлэх бас тэр хүчтэй хавдар болоод хүчтэй одоо тэр вирусуудаас хамгаалахын тулд урьдчилан сэргийлэх зорилгоор бол энэ програм зохиогдсон гэж үздэг. Харин одоо энэ програмыг бид нар цааш нь одоо өөрийнхөө үндэсний одоо хэв маяг те өөрийнхөө үндэсний ард түмний одоо сайн сайхны төлөө одоо задлж унших бол шаардлага гарцаагүй бол гарч ирдэг. Тэгээд энэ бол ерөнхийдөө бол манайх бол одоо төрсөн хэлбэр ба 3D сэтгийн хэлбэр гэж хоёрын цаана уншигдэж байгаа юм. Тэр төрсөн хэлбэр дээр бол одоо яг тэр одоо програмын зохиогдсон мөн чанарууд одоо яг эрүүл мэндийн болоо те одоо тэр юмнууд бол яг уншигдаж эхэлдэг. 3D буюу тэр сеткин програм руу орохоор одоо энд бол одоо бидний ирж хайгаад байгаа бидний үндэсний мөн чанарууд одоо өвгдөө эдэс шашин шүтлэг хараал эрүүл дагаж яваа өсөн хүний сүнс сүудэр энэ бүгдэг бол одоо тэр 3D програмаас бол олж харж унших шаардлага гардаг юм.
А энэ дээр бол одоо ерөөсөө 3D гэдэг бол өөрөөсөө мэдэрч байгаа. Тийм болохоор бол инженерүүд бол аюул сайн одоо өөрөөсөө уншуулахаар бол хөө энэ бол одоо 3D нөгөө баашин чинь яг 3D-ээр гараад ирлээ шүү дээ. Гэх жишээ нь юм уу? А хүүе энэ чинь яг нөгөө нэг гутал хувцас чинь яг байж нь шүү дээ. Гутал нь байна гэх чигээр бол хардаг. Тэгэхээр тэр үндсэн юунаас эхлээд ярил ямар бол хүний одоо тэр өвчин биеийн одоо энергийн байдал төвчнийг тодорхойлдог тэр юугаа их үзэгчд тайлбарлаад. Тэгээд дараа нь хоёулаа 3D болох. Тэгээ одоо энэ дээр бол яах нь одоо эрүүл мэнд бол одоо тэр чигээр уншигдана. Тэр хэвтэйгэл одоо энэ дээр юу гарах вэ бол одоо хүний насны хэмжээ ч уншигддаг. Одоо хүн одоо тэр идэх ёстой насаа бүтэн идэх юм уу? Эсвэл дутуу насан цөв орчиж үү гэдэг бол эндээс харагддаг. Одоо энэ үний бидний одоо энэ харж байгаа энэ төрсөн дээр одоо энэ доош энийг бол цөмрөлтөө цогцолтууд гэж хэлдэг орцсон байгааз хонхоогоод эднэр болгон бол тойрог одоо өндөр шиг дугуй тойрог энэ ногоон биш дээ энэ хараа энэ бол одоо байх ёстой хэмжээ шүү дээ одоо бидний яад гэдэг юм бол хүн ихээс төрөхдөө ийм өндөр шиг өөгүй гэрлэн бүрхүүлээр хамгаалагдж байдаг гэсэн үг. Энэ чинь бол бидний яг нь алт хэмжээнд байдаг. Алт хэмжээнд байдаг. Тэгээд энэ үнийг яагаад бид махан биеэс алт хэмжээ. Тэгээ яагаад энэ үнийг одоо бид нар алт хэмжээнд байдаг гэж одоо үздэг юм бэ гэх юм бол одоо тэр гэрлэн бие гэдэг бол алдаас илүү цаашаага одоо хөгжих бол бүрэн боломжтой. Тэгтэл ердийн одоо хүмүүсийн одоо байгаа нийгэмд бол ер нь алт хэмжээндээ байвал одоо баг үнэхээр залбирч байна. Одоо сайхан байна гэж үздэг. Тэгэхээр эндээс бол яа гэвэл энергийн сорилтууд гэж явагддаг. Энэ бол яг нь одоо энэ гадагшаа гарсан хэлбэрүүд нь. Энергийн цогцолтууд нь энэ дотгошоо гарсан байх нэ. Энэ. За тэгээд дээрэс нь одоо бид нар яадаг вүлээ? Одоо хүн болгон одоо энергийн одоо бүгд мэддэг болсон 7 чакр буюу 7 хүрд гэж ярьдаг байсан. Тэгээд нөгөө 7 хүрд маань яг нь яг нурган нугас буюу төв мэдрэл системийг даган голоор байрлаж идэг. За тэгэхээр зэрэг бидний нэгдүгээр хүрд үндсэн хүрд. Тэгэхээр одоо энэ нэгдүгээр хүрдний харалта энэ нийт эргэнтэнд бол одоо бид нар төрсөндөө ямар эд эргэнтэн байдаг вэ гэж мэдэн шүү дээ. Тэгэх юм бол яг энэ нийт эргэнтэн чи яг нь энүүний харалта энд зайд яг нь бас байрлаж идэг гэсэн. Хий орчно гэсэн үг шүү дээ. Ингэсэн хий бие. Яг л бид нар хий бие уншиж байгаа. Хий бие. Бид нар энэ харахчгүй, байрахчгүй энд бол. Тэгэхээр зэрэг бид нар хий бие уншина. Тэгэхээр бид нар одоо энэ дотор байгаа эд эрхтэн биш. Бидний хувьд уншихад бол энд байгаа эд эрхтэн уншина шүү дээ. Энд байгаа эд эрхтэн. За тэгээд эндээс бол одоо эрүүл мэнд бол уншиж эхэлнэ. Одоо цохилт толгоноор одоо бүх эрхтэнгүүд бол одоо дөрөв хүрдэнд тийм эд эрхтэн хамаарна. Хоёрдугаар хүрдэнд гэдэг ингээд хамааралтай энэгээр уншдаг. Тэгэхээр энэгээр бол одоо энэ хүний хувьд бол яг нэлээд хүн даавраа алдагдал 30-92 93% энергийн алдагдлын гарч байна 30-100. За энэ бол ингээ тоог ингээ хардаг шүү дээ 30-193. Энэ тоог харахад бол энд ямар вэхээр харьцангуй алдагдал гайгүй байгаа юм шиг харагдаж байгаа. Ерөнхийдөө хүний нийгмийн энергийн алдагдал хэд байх ёстой вэ гэвэл 20-ын дотор байх ёстой гэж үздэг. 20-ын дотор. 20-с цаашаа гарахаар яг нь за ер нь асуудал эхэлж байна гэж үздэг. Тэгэхэд бол энэ 30-93 гэдэг бол одоо 31% алдагдал гэдэг бол бас харьцангуй гайгүй харагдаж байгаа байхгүй гайгүй. Тэгтэл бидний одоо нөгөө унших гээд байгаа юм маа энэ дотор байгаа. Бүр ингээд багасаа яваад гэсэн. Одоо энэ тод хөгч нь одоо энэ хүний байгаа энергийн хэмжээ байхгүй юу? Энэ одоо хөдлөөд байгаа юм. Одоо нөгөө гэрлэн бие маань хязгаар гэж ойлгож байна. Тийм. Одоо хязгаар нь энэ ногоо нь бол яг ногоо энэ байх хэрэгтэй. Одоо энэ хүний одоо бол ийм болчиход байна. Одоо ийм болчиход өөрийнх нь гэрлэн биеийн хязгаар энэ болчиход байна шүү дээ. Энэ. Энд нэг улаан байгаа зү энэ жижиг. Энэ улааныг бол яа гэхээр амин авра гэж хэлдэг. Ам гэхээр зэрэг юу гэсэн үг вэ гэхээр одоо нэгсэнд төрсвий чинь одоо хамгийн ойрхон энерги бий гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо энэ хөх улаан хоёр энэ хоёрыг хэлдэг энэ хоёр аль нэг газараар хоорондоо нийлж яхад хүний амь насанд аюул учирч байдаг. Тэгэхээр одоо энэ дээр яг энүүнийг харах нь шүү дээ. За тэгвэл одоо хэдүүлээ бүр нийлцэн авра харъя л та. Энэ бол энд байх хэрэгтэй. Ер нь бол ногоон бүрхүүл. Одоо энэ цэнхэр чинь одоо бүр арга ядлаа ногооны дотроо орлоо гэдэг нь үлми дээр байх хэрэгтэй байхгүй юу? Ингэж яах вэ энэ хүний амьдрал ахуй тэгшин одоо монголоор бол нөгөө ноён нуруу гэж хэлдэг шүү дээ. Тим юм тэгшин гэж үздэг. Энэ дээр байж чинь хүн яг нас нь цөвгүй. Ийм насан цөв орцсон байгаа тохиолдолд бол энэ хүн бол одоо өхөл гэдэг юм бол одоо хаалгын онгоолгоод дотор нь орж ирээд хараас сууж яана л гэж ойлгож болно. Гэрлэн би ийм болцсон. Дээшээ хумигддаг юм байна тийм ээ хязгаар нь. Дөрвөлөө хумигддаг. Одоо эндээс ингээ хар. Одоо хүн өнгөрөхөд эхэлж гэрлэн бие нь хүж өнгөрдөг. Тэгэхээр хараа энэ дөрвөн булан орж ирж байгаа зү. Дөрвөн булан. Яг тэгээд ингээд дөрвөн булан ороод ирэхээр зэрэг энэ хүн одоо энэ татвартлын тэр биеийн тойрсон дөрвөлжин харж байна.
Тэр бол яг юу гэдэг нь гэрлэн бие авслан гэж хэлдэг. Гэрлэн бие. Энэ ингээд дөрвөлжилсэн байгаа тохиолдолд энэ хүн бол яах нь одоо гэрлэн бие өгөхөд тусдаа дараа нь дөрсөө өгөхөд билүү. Энэ бол бидний хоёр нүдэрээ харж байгаа асуудал юм байна. Тийм. Тэгэхээр зэрэг чинь энэ тэр энэ төрсвийг тойрсон энэ дөрвөлжин байгаа юм бол хүнийхтэр бол яах нь бөөрөнх байхсан. Дугуй байхсан. Тэгтэл энэ төр яг дөрвөлжлээд ороод ирсэн. Ийм байгаа тохиолдолд энэ хүн бол хамгийн аюул учирсан. Тэгэхээр маш хурдан гэрлэн бие засах юм бол энэ хүн өөхөх шаардлага байхгүй шүү дээ. Өөрөө зүгээр болчихж байгаа юм чинь. Гэрлэн биеийн зүгээр болоод ирэхээр тэр хүний өвчин зовлон идэгдэг. Сонин. Аюул сонин. Тэгээд өөрөх нь амьдрал ахуйн тэгшэрдэг. Одоо хүн өөртөө сайхан харьцаж эхэлдэг. Гэрлэн биеийн одоо идэгдээд өвчлөөд бүр цөмрөөд махан биеинд ороод бүр одоо энэ бидний эд эрхтэн маань өвчлөлөө шүү дээ. Ийм үед яг гэрлэн бие одоо тэр хий биеийг бол заслахыг засчлаа гэхэд энэ өвчнийг бол заавал ангаах хэрэгтэй үстэй. Ангаах би клиник гэж хэлдэг. Клиник төрс одоо төрсвинд орж ирээд одоо энэ чинь клиник гэж нь одоо төрсвинд ороод тэгэхээр оншин тодорно шүү дээ. Одоо заа чи тийм байна шүү гэдэг. Оншин тодорсон тохиолдолд бол клиник л засна. Клиник засна. Тэгтэл гэрлэн биеийн давхар засах хэрэгтэй. Гэрлэн бие давхар засахгүй бол хичнээн энүүнийгээ эмчилсэн ч гэсэн дараагийн эд эрхэн рүү өвдөж эхэлдэг. Тэгээд дээрэс нь бас юм байна. Одоо яваал идэх штэ. Одоо ингээл бид нар ингээл онцлуулаад оншин тодордгоо гэл одоо өчнөө жил хоногор ингээл яваал байдаг. Тэгэхээр зэрэг бас нэг сонин тим хүмүүс ирээд энэ гэрлэн биеийг одоо болохоо хэлсэн. За ийм ингээд өвдөж гэнэ нөхөр зэрэг. Үгүй ингээ үзүүлсэн тэгээд эмнэлэг эрүүл гэж хэлээгүй өвчтэй гэж хэлээгүй. Тэгсэн мэт ингээ онш тодорхгүй байгаад би бүр ингээд яваад байгаа. Тэгээд тэр гэрлэн биеийг засуулчаар зэрэг одоо яг өөрөх нь оншин тодроод гараад ирдэг. Яг юу болохгүй байгаад ингээд гараад ирдэг. Сонин. Зарим тохиолдолд байна. Одоо бөөр нь өвдөд өөстөө бөөр өвдөд өрөөсөө болохгүй эмнэлгээр явуулаад эм тариа уугаад ингээд намддаггүй гэдэг. Тэгээд гэрлэн биеийг засуулчаар нөгөө өвчин нь итгэждэг. Тийм тохиолдол байна. Тийм тохиолдлууд байна. Эсвэл заавал одоо эмнэлгээр явж нэгэнтээ бидний бол одоо ягаад гэвэл энэ ягаад эмнэлэг ингээд бид нар ингээд 2-3-аар заавал ийм идэвхтэн өвчлөж байна. Ийм идэвхтэн ингээд үзүүл гэдэг юм. Ягаад гэх юм бол одоо нэгсэндээ өвчин чинь 3 шатаар орж ирдэг байхгүй юу? Эсвэл тэр идэвхтэн өвдөд өнгөрцөн байдаг. Эсвэл дөнгөж одоо эхэлж идэг. Бие рүү орж ирээд өөрөө хүн мэдрэхгүй шүү дээ. Мэдрээгүй гэсэн мөртлөө дөнгөж бие рүү орж ирж идэг. Эсвэл бие рүү орж ирээгүй. Гэрлэн биеийг өвчлцэн дөрсөө яах нь өвдөөгүй байдаг. Ийм 3 үе шаттай өвчин бол. Тэгэхээр нэгэнд өвдөөд өнгөрцөн идэгцэн байгаа тохиолдолд яах нь одоо гэрлэн биеийн дээр сорив гэж хэлдэг. Тэр сорвийг арилгах хэрэгтэй. Гэрлэн биеийн дээр заавал заслах хэрэгтэй. Дөрсвийн дороод ирчээд одоо энэ өвдөөд байгаа тохиолдолд энэ ойлгомжтой шүү дээ. Заавал хийн тэгтээ энүүнийгээ бас засах хэрэгтэй. Тэгэхгүй бол чи энд засал хийчлээ дараа нь энд ч онгорхон шүү дээ. Энүүгээр нь энд өвдөн шүү дээ. Энд бол найдвартай. Энэ бол хашаад зайлахгүй асуудал. Гадна нөгөө хий хамгаалт нь байхгүй цөмөрцөн юм чинь тий. Одоо энэ хүн юм байлаа гэхэд одоо өвөл нойтон болоо хальтраад хүн ундаг шүү дээ жоохон тий. Тэгэхэд л энэ хүн яах нь хөлөө гимтэй. Тэгэхдээ энэ хүн энийн дүүрэн байвал яах нь босоод хувцааг өвчөөл яваадаг. Тэр чинь гэрлэн биеийн бүтээн юм чинь. Тэгээд өвдөөд байгаа мөртлөө оншин тодорхгүй гэдэг хэлсэн. Оншин тодорхгүй. Тэгэхээр зэрэг яах вэ? Одоо энүүнийг бол юу гэдэг юм гэхээр одоо энэ дагж яваа. Одоо энэ хүний энэ дээр бол яг хөмсгөө зангидсан нэлээд бас тийм. Ийм оюун тухны сүнс дагцсан байна. Энэ юуны өвчин гэж бас байдаг. Одоо энэ дагж яваа сүнсэн бие ямар өвчнөөр өвдөж байсан юм бэ? Тэр нь төрсвийг яах нь бас өвдөгдөг байх нь шүү дээ. Өвдөгдөг. Тэгээд энүүнийг аваа хийчихээр зэрэг нөгөө өвчин нь огт өвтөө болчих. Нууцлаг Ер бусын гайхамшигтай даалдатлаа ил ертөнцийн өтөн үнэн. Тэгэхээр энэ байна бол энергийн засалгыг ингээд идэгчж чинь шашны зан бүлийн дагуу засал хийгээд хүмүүс бас өвдөжсэн хүмүүс айгүй болчтой зүгээр болчтой гэдэг энтэй адилхан юм а да. Энтэй адилхан. Шашны засал яа гэхээр зэрэг бас л энэ одоо энэ бидний энэ гэрлэн бие гэж байгаа одоо энэ хүний цөмрөлтэй шүү дээ. Энүүнийг бас л адилхан газар шин татдаг. За одоо энэ дээр харъя ойлаа. Энэ. Одоо энэ хүний энэ цэнхрэн шүү дээ. Энэ нь бол одоо өөрийнх нь анхных нь одоо гэрлэн бие эвдэрхий. Энэ ягаан биш нааш татгадаа гараад ирсэн. Энэ бол одоо шашны засал. Шашны байгууллагын засал зам дээр очиод ингээд тэ бөдөр ч юм очиод засал хийлгсэн гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ яг нь татгдсан байгаа үстэй. Засагдсан.
татагдсан. За тэгээд энэ чинь ингээ тойруулаад ингээ харахаар зэрэг чинь энэ чинь хамаагүй ингээ засагдсан байгаа. За тэгээд энүүний 3-4 нороо хараа энэ л одоо энэ хуучин гэсэн үг. Энэ хуучин сэтгэн нь болоод энэ бол тэр дотортлын гэрэл гэдэг бол тэр байж байгаа нь тэр байгаа. Ийм байсан байх. Тэгвэл шашны заслын дараа ямар болдог юм бэ? Ингээ өөрчлөлт бол орж ирдэг орсонд нь. Тэгэхдээ нэг мөсөн өндөг шиг болчихгүй багаар явж байна тийм ээ. Шашных бол нэг мөсөн өндөг шиг болох боломж байхгүй. Боломж бол ховор гэж үздэг. Ховор. Тэгтээ бол одоо огт байхгүй гэж болгож хэлж болохгүй. Бага шууд ингээд татцсан тохиолдол байдаг. Та бол хоёр талдаа 10 бариад хэр хороол ахлах уу? Аваа хол эвтэн да. Би бол хоёр талдаа 10-таа бол хэл яв, хэр явах уу? Яг хөрөхэд нь жоохон л явна. Яг түүнтэй адилхан шашин бол явах нь. Яг л өөрийнхөө хэмжээний муу юм аваа явдаг. Үлдэглийн үлдээдэг. Дахиад ирэхдээ дахиад аваа явдаг. Ингэж нөгөөдөх засал нь явагддаг. Шашны засал бол. Тэгтэл манайхан бол нэг засвалчингуудаар пүг ийм болчих юм бодоол тэгэл сэтгэлээр унаал ёстой нэрэн гэдэг. Тэгээ зарим нь үргэж байгаа шүү дээ. Гэхдээ тэр номыг уншуулад ирсэн шүү дээ. Тэр засуулаад ирсэн шүү дээ. Миний өмнөөс үү, өөрийнхөө өмнөөс үү? Энэ бол энэ асуудал яригддаг. Тэгэхээр бол шашин бол застгүйч застдаг. Тэгээд дээрэс нь одоо тэр шашныхан чи хоорондоо ярьдаг шүү дээ. Тэр хүчтэй, энэ чадaltaй гэдэг бас хоорондоо байдаг. Тэрний бас ялгаа бас харагддаг. Ялгаа бол харагддаг. Чадaltaй тусмаа яах нь зөөхөн авч явах юм ариун байханд. Юуны үед бол зүгээр энэ засал гэдэг юм чинь тухайд бол аль шашин болвол засч чадах хэрэгтэй шүү дээ. Тэр анзаарах гэж байна уу? Аль ч засан шашин засна анзаарагдана. Аль нь засдаг энд бол яа гэх юм бол за буддаа бол засал нь хийхээр аажуу удаан ордог. Удаан. За өнөөдөр чи буддаагаар засал намаа хийлгэлээ гэм бол 9 хоногоос хойш 10 хэдэн хоноо ч юм уу ирээд шалгуулахад бол одоо тэрний засал бол орсон байдаг. Саяны ашигныг зөвсөн тавьсан харагдах нь шүү дээ. Бөөгийн засал гэж байна. Бөөгийн засал бол их хурдан ордог. Бөөгийн засал бол бөөгийн заслаар хэрвээ засуулах юм бол хүн маргааш нь ирж болно, нөгөөдөр нь ч аваад ирж болно. Тэрэг бол яадгүй тэр их хурдан ордог юм билээ. Орно ингээд аваад зөв. Христ одоо манай лалих бас байна. Лалих бол бас айгүй хүчтэй ордог. Лалих хурдан. Тэгтээ бөөш хурдан орохгүй. Лалих бол бас хугацааны дараа тэр судар номоор яд юм одоо мэдгүй ямар ч байсан хугацааны дараа ордог. Христих бол юу яадаг юм бэлээ. Засал орж байгаа нь ер нь баг одоо сар болоод үтсэн ч гэсэн юу гэдэг нэг баг мэдгддэггүй. Баг их удаан юм уу гэмээр. Тэгээд энэ Монгол хүмүүсийн одоо Христ шүтээд ирдэг шүү дээ. Христ шүтж байгаа энэ бол хүний хувь хүний өөрийн асуудал. Тэгэхээр айгүй сонин бас юм байл. Би одоо энэ христийн хүний одоо яг аль нь гэж олж би мэдэхгүй. Яг энэ дээр яриад байгаа юм. Христийн одоо энэ хүний ингээд орой ингээд дээдлэн гой битүү байгаа зү одоо ингээд. Дээдлийн одоо дээдлэн би аавраа нэм. Тэгээ Христ шүтдэг хүмүүс яа тэгэхээр энэ үүний дотор дахиад нэг юм бөмбөлөг бий болдог. Дахиад нэг бөмбөлөг. Би яг тэр хэмжээнд тэр хүний бүх юм яах. Одоо цэвэрлээд ариусгаад өөрсдөө хэмжээнд аваа явдаг. Тэгтэл тэрүүний гадна талаар өөрсдийнх нь одоо уг гар бол өөрсдийнх нь үг дээдсэн шүү дээ. Одоо хичнээн олон сая байгаа бидний үг дээдс. Тэр үг дээдс тэр христийн одоо тэр авралынх нь гадна талаар нь дахин хамгаалж байдаг. Тэгэхээр энэ дээр бол энэ дээрээс бол юу яах нь шүү дээ. Хүн ирээд аврага үзүүлэх гэхэд ямар шашин шүтдэг эсвэл одоо ямар шашны хүнээр засал хийлгсэн гэдэг нь бол бас харагдах нэ. Ерөнхийдөө бол харагддаг. Ер нь бол харагдана. Тэгээд ер нь чи Христ шүтгүү гэхэд харин тийм ээ одоо ингээд яваад дараа сүултээ бүр ингээд хүн чинь мэдэн штэ. Аргатай хүн бол явахгүй. Аргаа аварсан хүмүүс л янз бүрийн явдаг. Тэгээ одоо аргаа сүултээ ингэсэн энэ бол надад аягүй сайхан таарч байгаа гэд. Тэгэхэд бол тэр хүнийг бол авралдаа авсан байдгийг. Тэгтэл одоо үг дээдс нь хайдгүй байх нь штэ. Одоо жишээ нь манайх ингэдэг штэ. Би одоо Христ шүтдэг болсон. Одоо будаа надад хэрэггүй битээр одоо харьшлан гэдэг юм уу? Бөө надад хэрэггүй харьшлан гэх мэтчлэн гэдэг. Тэгвэл тэгдэггүй юм билээ. Тэгтэл тэрүүний гадна талаар өөрийнх нь үг дээдс хамгаалж байдаг. Өөр Монголоос гадна одоо гадаад ямар нэг үндэстнүүд үзүүлж ясан уу? За энэ цун Америк ирж үзүүлсэн. Америк ирж үзүүлсэн. Манай нэг шав дээр бас Япон ирж үзүүлж исэн. Тэгэхээр тэр Америк хүний үзүүлэхэд жишээлх юм бол яг хөө зөвөр хөв хүний онцлог байж болно. Тэгэхдээ яг тухайн тохиолдолд жишээлбэл юу анзаарчихсан. Одоо тэр хүн чинь бол манайх шиг тийм уламжлалт тэнгэр шүтлэгтэй хүмүүс биш шүү дээ. Аавра гэдэг бол юу гэдэг нөгөө нэг хүний яг бол одоо юу гэдэг одоо Америк хүний аавра өөр байна. Монгол хүний аавра өөр байна гэсэн ойлголт бол байхгүй.
Яг бол авра гэдэг бол хүний дүрс бие хүн гэдэг юмны гадна талаар байдаг гэрлэн бүрхүүл учраас тэнд бол харин тэрэн дотроос унших юм. Тэр хүний өөрийнх нь юмд харуулж унших. Энэ л хамаг гол асуудал. Японоос бол яадаг эрэгтэй хүн 44 хүрэнгүүтээ сэтгэл санаа нь бас гүн хямралд орд юм л да. Яг бол одоо нэг ёс заншил байдаг. Эрэгтэй хүний 44 нь одоо манайхаар бол одоо нэг жил орохоор яадаг билээ. Тэрэн шиг эрэгтэй хүн 44 дээр аюу асуудалтай болдог ч гэдэг юм ийм байт юм байна. Яг тэрүүгээ яг нь өөрөөсөө нөгөөдгөө мэддэг болохоор яг тэрүүгээрээ нөгөө юмнуудаа дуудчихдаг. За би 44 одоо яах болоо гэдэг айц ч юм уу тий. Айдаг ч юм уу 13 яг энүүгээрээ яг адилхан тэр нөгөө энерги татчихдаг юм байна лээ. Бодлоос хамаарах гэдэг. Бодлоос хамаарна. Одоо хятад одоо өвөр монголчууд бол үзүүлжсэн энэ хятад хүн бол үзүүлжсэн гэх мэтлэнгээр бол тэг солонгос хүн бас үзүүлжсэн. Эднэрийн хувьд бол авра гэдэг бол тийм одоо юу гэдэг ялварлан үзэх тийм бол байхгүй харин өөр өөрийнх нь үндсэн өөр өөрийнх нь шашин шүтлэг өөр өөрийнх нь орчин тойрон өөр өөрийнх нь одоо хэрэглээ энэ л тааруулж тэр хүний юмыг олж хэлэх л гол шаардлагатай. Дагаж байгаа өгсөн хүний сүнс гэдэг бол одоо бас үндэстэн ястан тэр арьс өнгө бас ялгахгүй адилхан л дагна. Ойлгомжтой л да. Адилхан дагна. Тэгэхдээ ер нь бол юу ялаа шүү дээ. Та бол тэр ингээд одоо энэ зурган дээр гэдэг чинь ингээд хүний нас бол юу гэдгийг байх ёстой наснасаа бол нэлээд нас нь ингээд идэгдсэн байна гэдэг шүү дээ. Тийм доороос ингээд тэр юмар харахад энэ маань хэдийн хугацаанд болсон процесс гэдэг нь энэ улаан зарагдах уу? Эсвэл одоо энэс цааш төдий хугацаа өнгөрсөний дараа энэ хүн бол одоо юу гэдэг нь одоо энэ хүнийг бол одоо юуг нь бол одоо юу гэдэг нь одоо нэгсэндээ хар хилэн буюу одоо орж ирсэн хар хилэн тий хар хилэн орж ирсэн жилиг бол хэлж болно. Яг бол өөрийнх нь одоо он сараар нь хөгөөд одоо тэдэн сар ягаад он сарын тэнд бичээд байгаа юм бол өөрийнх нь он сараар нь хөгөөд за тэдэн жилийн өмнө чамд одоо эрэгтэй юм эмэгтэй юм тийм хүнээс тийм юмнууд орж ирсэн байна. Тэрүүнээс үүдэлтэйгээр өнөөдөр чиний амьдралд ийм процессор болсон байна. Дээрэс нь одоо орон гэрийн юм, орон гэр чинь хар сөрөг энергитэй юмнууд одоо энерги сордог, өөр чинь энерги таарахгүй ийм мэд эрэгтэн байна. Нас чинь тэдэн нас үлдсэн байна. Одоо манайхын одоо энэ хүний хувьд бол ингээ харахад бол энэ 15 жилийн нас үлдсэн байгаа. За чамд 15 жилийн нас үлджээ гэж хэлэхээр нөгөө хүн маань өөрийнхөө насан дээр 15 нэмчихнэ. Тэнгүүт манайхаа уртнаас айгүй дургүй. Болно. Ста бол. Ингээл болно. Энэ үний чинь зүгээр л ингэж явж байгаа 15 жил болоо л одоо хүчнэ. Тэгвэл гэрлэн би за энэ хүний хувьд бол үршээ. Одоо тэг эхлээд бол эрүүл мэнд уншигдана гэж хэлсэн. За тархитлогоо бол өвдөд өг. Нүдний хараанд өөрчлөлт орж байна. Шилэн хүз хөшөж өвдөд юм байна. Нуруугаар өвдөд юм байна. Бөөр нэлээд асуудалтай. Эмэгтэйчүүдийн асуудалд үзүүлэх шаардлагатай. Хөлнөөс аюух даардаг, хоёр хөл бол хөв хүйтэн, цус аюу багтай, хоол боловсруулах хэрэгтэй асуудалтай болж байна гэж гарч ирж байна. Бас ходоод болоо цөсний асуудлууд бол нэлээд хүнд явагдаж байна. Энд хүн дээр бол зүрх бас хэмжээ алдагдаж эхэлж байна. Цөснөөс гадна нойр улчирхаа үзүүлэх шаардлагатай энэ хүн дээр бол гэж гарч ирнэ. Одоо эрүүл мэндээр. Тэгээд насанд бол цуг гарсан байна. 15 жилийн нас үлдсэн байна өөрт чинь одоо. Тэгэхээр 15 жилийн нас гэдэг бол одоо энергийн хуваар бодох юм бол бидний хувьд бол одоо энд бол нэг өдийн хоолны цай гэж хэлдэг. Өдийн хоолны цай. Өдийн хоолны цай гэдэг бол одоо хүн өглөө арай хөнгөн юм, өдөр арай ахихгүй юм, орой хөнгөн юм иддэг. Тэгэхээр өдөр арай ахихгүй юм иддэг хугацааг нь авна гэдэг бол энэ хүний хувьд бол одоо хүл гэдэг юм хаалгаж онголгоо дотор нь орж ирээд хараа сууж байна. Одоо чамайг хизээ яах нь хараа сууж байна. За тэгээд насан цуг барсан ийм болсон хүн яа гэхээр өөрөө тэр хаа одоо монголоор бол гай гэж хэлдэг, гай барцдаг гэж хэлдэг. Тэрийг бол яг нь өөрөө дуудаж идэг гэсэн үг. Энэ хүний хувьд бол яг нь аваар ослоо айгүй ойрхон харагдаж байгаа аваар ослоо. Тэгэхээр энэ эсвэл аваар ослоор өнгөрнө, эсвэл бол зүрх буюу эсвэл тархинд тааргалт өгч өнгөрнө. Одоо ингэж унших юм бол өөрт нь бол. Тэгтээ хүнд бол шууд ингэж хэлэхэд бол аюу хүнд асуудал. Тийм учраас одоо тэр хүнийг өөрийнх нь яг яаж хүлээж авах өөрөө хүчин чадлаар яг тэрэнд нь л одоо тааруулж уншиж. Тэгтээ одоо юм үлдээхгүй ямар ч байсан тэр хүнд би насандаа цөв орсон юм байна. Юм янзлахгүй болохгүй юм байна гэдэг ойлголтыг заавал төрүүлэх хэрэгтэй. За тэгээд саяны хэлсэн эд эрхтэнгүүдээс энэ хүн хоолоо өвддөг юм байна. Одоо гэдэг. Тэгээд энэ эд эрхтэнгүүдээс одоо энэ хүн чинь бол өөрөө мэдж байгаа шүү дээ. Миний ямар эд эрхтэн өвдөөд өнгөрцөн билээ, идэгцэн билээ. Ямар эд эрхтэн одоо өвдөж байгаа юм билээ. Ямар эд эрхтэн өвдөөгүй байгаа юм билээ. Хүн өөрөө мэдэрдэг. Өвдөж байгаа өвдөөгүй байгаагаа одоо энэ хүн бол заавал клиникт үзүүлэх шаардлагатай. Клиникээр. Яг клиникт үзүүлгээд бол клиникээр оншин тодруулаад хэрвээ бие рүү н орж ирээгүй байх юм бол гэрлэн бие хурдан цац. Тэгэхэд тэр хүн тэд эрхтэн яг нь өвдөхгүй. Өвдсөн тохиолдолд бол гэрлэн бие засуулаад дээрэс нь эд эрхтэнгээ клиникээр заавал засуулах хэрэгтэй. Энд бол
ингэж яригдана. Энэ хүчил төрөгчийн дутагдaltaй баян битүү савн сууж яадаг хүн агарын дутагдлалд орсон байна бас. Энийг тэгэхээр та бол энэ олон удаа хүмүүстэй харилцсны үндсэн дээр туршлага суугаад байна гэж тайлж байна уу? Эсвэл одоо энэ өгөгдлүүд нь угаасаа саанаасаа болсон гэж таамаглах магадлал байгаад байна уу? Эрүүл мэндийн хувьд бол ерөөсөө өгөгдлүүдтэй. За. Эрүүл мэндийн хувьд бол өсөө эднэрт бол өөрийнх нь програм дотор одоо нэгдүгээр хур таалттай бол тийм мэдэрхтэн өвчлөх бүрэн үндэслэлтэй. Хоёрдугаар хур таалттай бол тийм мэдэрхтэн. Гэдэг нь чинь яг нь энэ 7 хүртэй бариад энд байгаа эдэрхтэнгүүтэй бариад яг эрүүл мэндийн хувьд өгөгдөл өгсөн байдаг. Тэрүүгээр л одоо маш. Эсвэл програмын дагуу гарч ирж байгаа юм байна. Энэ бол эрүүл мэндийн хувьд програмын дагуу гарч байгаа. Нас бол одоо өгөгдөлт бол байхгүй. Гэхдээ энэ бол ерөнхийдөө үндсэн хүрднээс энэ хүрд хүртэл бол ерөнхийдөө яг 20 жилийн нас байдаг хүний. Энэ дээр байж хүн бүтэн байдаг. Тэгээд энд ирсэн тохиолдолд анхааралтай. Ингээл эн чинь ингээ багасаад байдаг. Тэгэхээр яг нь эрүүл мэндийн хувьд бол энэ дөрв бол дөрвөлжсэн тохиолдолд хүний амнаас аюултай гэдэг бол гарч ирж байна. 15 жилийн нас гэд таасаа ирлээ шүү дээ. Тэр энэ 15 жилийн нас чинь хэрвээ энэ хүн одоо энэ аврагаас засуулахгүй байдаг юм уу? Эндгээр явахгүй байгаад байх юм бол бас наашаага богиносгүй. Богинос нь би хэлжээд өдийн хоолны насаа гэж. Тэгэхээр зэрэг яг нь 15 жилээ болохгүй нь шүү дээ. Хамгийн задлын хугацаал 15 жил үлдээшүүлсэн тохиол юм ба шүү дээ. Хамгийн задлын хугацаа 15. Гэтэ тэр чинь энэ дагж байгаа юм чинь өшөө хурдан идэн шүү дээ. Одоо энэ дээр байгаа юм чинь яг нь өөрийн нэмэгдэн одоо тий энд бол одоо сэтгэр оронгот бол 2 3 гараад ирнэ. Дагж байгаа юм. Тэгтэл тэр нь нэмэгдэн шүү дээ. Ижил юм татдаг гэдэг утгаараа нэмэгдэн. Нэмэгдэхээр зэрэг тэр хүн чинь одоо ганц өөрийнхөө хоолыг идэхгүй олон хүний хоол бэлтэх болно да. Тийм утгаараа яг нь наашлна. За бид бол ингээд махан биеийн дээр одоо хиви хоёрын онцлог ялгаа гэдгийг устнаас ойлголоо. Тэгэхээр одоо бол энэ сэтгэн дээр ярих өөрөөр хэлбэл гуруудын хэлбэрээр үзүүлж байгаа энэ торон бүтцийн нарийн учрыг тайлбарлаад яриад өгөхгүй. Энэ дээр бас нэг онцлог юм юу байгаад вэ? Илүү нарийн мэдээлэл өгч байна уу эсвэл? Энэ дээр бол илүү нарийн мэдээлэл өгдөг. Энэ дээр бол одоо ингээд харахад одоо өөрсдөө нүдээр хаана танаар одоо энэ чинь фокус байхгүй тий. Төрөний одоо тэр төрсөн дээр бол одоо энэ дотор байсан шиг хүний тарих толгойг барьсан ийм нарийн юмнууд бол харагдаагүй шүү дээ. Бид рүү агарын дутагдaltaй битүү өрөөнд суудаг байна наадах юм. Тэр чинь бол одоо энэ тархины хамгийн дээдлийн хүрд улаан ягаан цэг байгаа тэр 7 дугаар хүрд. Энэ хүрдийг барьсан тэр энергийн бөөгнөрлөд байгаа юм атгцсан. Зурааснууд. Нөгөө гадна талын энэ гэрлэн бүрхүүдийн шугамнууд маань ингээ бацдсан юм шиг ортсон. Одоо энэ нэгсэндээ ингээ харахаар зэрэг энэ бол ингээ одоо энерги чинь өөрөө болвол ямар харах хэвтэй бэ гэхээр зэрэг одоо нэг дөрвөлжин шугам шиг гэсэн үг шүү дээ. Дөрвөлжин шугамны төвтөр шиг юм зөв хэлбэртэй бүв бүргийн өндөг шиг дугуй байх хэвтэй гэсэн. Энэ хүний энэ гадна гэрлэн бүрхүүд бол ерөөсөө тийм зөв юм багтахгүй. Зөв юм байхгүй. Бүгд ингээ арзагаа сарзагаа янз бүрийн дүрс мөрс гараад одоо ингээ одоо тэгэл одоо энэ 3D дотроос унших те одоо энэ л одоо хамаг одоо гол утга учир одоо энд бол одоо тэр бол өвгдээсэн юмнууд уул ус ургамал цэцэг одоо яагаад тастаа хийцэн бэ гэхчээр яав ээж нь одоо загас жараа хаагнжээс юм уу гэх мэтлэнгийн юмнууд бол одоо эндээс гарч ирнэ гэсэн үг. Энийг л би сонирхоод удам нь бол одоо яадгийн удамда хоолоо болоо хотоодны өвчнөр өгсөн хүн байна. Энэ чинь дахид тавтагдах аргагүй одоо арга болж гин шүү гэх мэтчлэнгийн юмнууд бол одоо яг эндээс л гарч ирнэ гэсэн бид нэр. Нууцлаг ер бусын гайхамшигтай далдатлаа ил ертөнцийн өтөн үнэн